Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 12 дугаар сарын 27 оны өдөр Улсын хурлд нэг ярилцлага хэлцүүлэхээр өргөн мэдүүлсэн шин сэргэлтийн бодлого батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хилц хэсэг асуудлыг Эдийн засгийн байнгын хорон 2021 оны 12 дугаар сарын 28-ны өдрийн хурлаанаа хэлцлээ. Төсөл санаачлагч коронавируст халдварын цартхлын улмаас эдийн засгт үзүүлж байгаа сөрөг нөлөөллийг бууруулах хөгжлийг хязгаарлагч хүчин зүйлсийг арилгах замаар эдийн засгийн суурийг тэлэх, урт хугацааны хөгжлийн бодлого хэрэгжүүлэх, суур нөхцөлийг бүрдүүлэх, эдийн засаг дэд бүтэц болон төрийн бүтээмжийг сайжруулах зорилгоор тогтоолын төслийг боловсруулжээ. Шин сэргэлтийн бодлого хэрэгжснээр Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого төвшүүлсэн эхний үе шатны зорилтууд хангагдаж, эдийн засгийн жилийн дундаж өсөлт 6% хүрэх, нэг хүнд ногдох үйлдвэрлэл 3 дахин өсөх, ажиллах хүчний оролцооны түвшин дээшлэх, дундаж ба түүнээс дээш давхаргын иргэдийн эзлэх хувийг 13% өсгөх, хүлэмжийн хин ялгарлыг 22% бууруулах, хөгжлийн хязгаарлагч хүчин зүйлс арилж, эдийн засгийн цар хүрээд хэлснээр ажлын байр нэмэгдэх, Монгол хүний цалин орлого өсөж, эрүүл мэнд боловсруулалтын үйлчлэгээ сайжрах, ингэснээр чинээлэг дундаж давхарга тэлэх, иргэдийн амьдралын чанар сайжрах боломж үүднэ гэж төсөл санаачлагчийн зүгээс үтсэн байна. Байнгын хорооны хуралдаанаар дээрх тогтоолын төслийг хэлцэх явцад эдийн засгийн байнгын хорооны дарга Жэг Амбаатар шин сэргэлтийн бодлого батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн 1-р хавсарлалтад 10 хүртэлх жилийн хугацаанд хэрэгжих дунд хугацааны зорилттой хөтөлбөр юм гэж тодорхойлсон ч хөгжлийн бодлого төлөвлөл түүний удирдлагын тухай хуулийн 6-р зүйлийн 6-гийн 5-д заасан Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичгийг хэрэгжүүлэхэд чиглэсэн зорилго зорилт санхүүгийн их үүсвэрээр баталгаажсан үйл ажиллагаа бүхий тоон болон чанарын шалгуур үзүүлэлтээр хэмжигдэх гэсэн шалгуурыг хангаагүй мөн хуулийн 5-р зүйлийн 5-2 заасан тодорхой зарчмууд болох судалгаа шинжилгээнд үндэслэсэн байх, зорилго зорилгот хэмжигдэхүйц байх, төлөвлөлт нь үр дүн чиглэсэн байх, шалгуур үзүүлэлт нь зорилготой нийцэж байх, оролцогчдын хариуцлагын зарчмыг тус тус баримтлаагүй. Энэ нь хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 929 заасан улсын хурал Монгол улсын үндсэн хуулийн 25-р зүйлийн 1-р хэсгийн 7 заасан хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байх зарчмыг хэрэгжүүлэх зорилгоор энэ хууль заасан зарчмыг баримтлаагүй, шаардлагыг хангаагүй хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгийн төслийг улсын хурал хилцэн батлахгүй байх гэснийг зөрчид хурж байгаа талаар анхааруулж, тогтоолын төслийг боловсруулсан ажлын хэсгээс өргөн мэдүүлсэн төсөл хуульд нийцэж буй талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хуралдаанаар дээрх тогтоолын төслийг хилцэх явцад улсын хурлын гишүүн Тэд Орч Ханд эдийн засгийн бодлого гэж эдийн засгийн төсөл байх ёстой зөв төслүүд орж ирсэн учраас дэмжиж байгаа. Эдийн засаг зохиох нөлөө үзүүлэх дэд бүтцийн чиглэлээр төслүүдийг хэрэгжүүлэхин зүйтэй улсын хурлын гишүүн Чэ Хүрэл Баатар чухал ач холбогдолтой цөөхөн төслийг засгийн газарт үр үүсэхгүйгээр богино хугацаанд хэрэгжүүлэх, хувийн хэвшлийн сайн гүйцэтгэж байгаа ажилд төр оролцохгүйгээр хамтран ажиллаж дэмжих, Улсын хурлын гишүүн Им Оюун Чимэг тогтоолын төсвийн 4-р хавсралтад заасан зарим төрлийн төрийн хяналт шалгалтын үйл ажиллагааг төр зогсоохгүй анхдагч хуулийн төслөөр ямар хяналт шалгалтыг төр зогсоож байгааг тодорхой болгох, хяналт шалгалтыг давхардуулахгүйгээр хийх, ингэснээр бидний хэрэгжүүлэх гэж байгаа том зорилт саадгүй биелэх боломжтой болно гэсэн санаалуудыг хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийг зарим төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ шин сэргэлтийн бодлого батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлц хэсэг талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.